Жил жилийн салхинд бүх хийсэн жирийн нэгэн модаач. Жавар хавар намрыг хүлээж нэг зүйлийг хүлээсээр. Хүйтэн байна гэ тугарч унаагүй, халуун байна гэ тагарч чадаагүй, өсөж чадаагүй. Түүний сэтгэл эвэрээгүй юмсан. Тэр түүнээс илүү явж хүсээгүй л явсан. Өөрийгөө мартан тэр хүнийг хайрлахдаа тэр зөвхөн эргүүлээд хайрлахыг хүсэж байсан. Харин нэртэй үгсээр түүнийг зүсэж байсан. Бүхнээ зориулсан эцэст тэр үйсэн болохоор түүнээс өөр юу ч хүсэхгүй байсан. Хүсэхээсээ ч хүлээхээсээ ч тэр айсан. Жил жилийн салхинд бүх хийсэн жирийн нэгэн модаач. Жавар хавар намрыг хүлээж нэг зүйлийг хүлээсээр. Хүйтэн байна гэ тугарч унаагүй, халуун байна гэ тагарч чадаагүй, хүсэж чадаагүй. Хар шөнөөр халамцуу яах гэж залгасан. Харайд унтаач надад чи хамаагүйгээ салгасан ч. Хайртай болохоор хатуурхаж хэлсэн үгэндээ тэр харамсаад байсан. Эхэндээ энэ байгаагүй, тийм байгаагүй, энэ мэдрэмжүүд ийм байгаагүй. Одоо хардаа бид бие биедээ ямар хүн болсон байгааг нь гिचинэ. Эргэж харахгүй зогсон, эргэж харахгүй зогсон, эргэж харахгүй зогсон, эргэж харахгүй зогсон. Уг нь тэр зөвхөн. Эргүүлээд хайрлахыг хүсэж байсан. Харин нэртэй үгсээр.